одоо санаж байтал танаа гандахгүй нааша мал маллах гэж зүтгэдэгсэл тэд бас л хатгаад зугаа зүтгэчихсэн юм байна. Хүн хайр ялга явах. Хүүхэд ч болов мөн нэг бодол тайл байдаг. Харин хөндлөнгөөс муухардаж хөдлөө залж чадаагүй л ингэж яваа хэрэг. Үсгэж өндийлж өдий хөргсөн юм чинь энэний толгойг одоохондоо би мэдээд муухтад аваад явна. Дураар нь тавиагүй бүрүүлгэж тав байдаг байх. Хүн шиг байл да.